Тийм, өнөөдөр Ардчилсан намын гишүүд шинэчилсэн бүртгэлдээ хамрагдаж байна. Улс даяар бүгдээрээ шинэчилсэн бүртгэлдээ хамрагдаад намын дараачийн дотоод сонгуулийн ажилд идэвхтэй оролцохыг уриалж байна. Та бидний энэ ярьж байгаа энэ шат их учиртай. 1996 оны цагаан сараас 5 хоногийн өмнө Ардчилсан холбоо эвсэл гэдэг сонгуулийн эвслийг яг энэ шатан дээр зарласан. Би тэр үед сонгуулийн штабын дарга нарын нэг нь байж байгаад, тэгээ энэ дээр Монголын Социал Демократ нам, үндэсний ардчилсан намын одоо хоёр талын улсууд цуглаад, тэгээд анх удаа 75 жилийн дараа Монголд ардчилсан намууд сонгуульд ялсан тэр юм. Тэгээ энэ их бэлэг дэмбэрэлтэй цэг учраас та хэдийг би зориуд цуглуулж байгаа. Ардчилсан намын анхны ерөнхий нарийн бичгийн даргаар 2000 онд томилогдсоноос хойш намын ажилд бол тасралтгүй оролцож байгаа. Тэгээ ямар ч намын хувьд дүрэм хамгийн чухал байдаг. 2000 оны дүрмийг болохоор 17 онд өөрчилж 17 жил мөрдсөн. Тэгээ 2000 оны ер нь бол аль ч улс төрийн намын одоо гол ажил бол бүх шатны сонгуульд оролцох байгаа. Тэгэхээр Монгол улсын сонгуулийн тогтолцоо ямар байна? Тэрэнд одоо ардчилсан намын дотоод сонгуулийн систем адилхан болох ёстой байна лээ л дээ. Тэгээд 2000 оны дүрмээр одоо хотын дарга, сумын дарга, дүүргийн даргыг ард түмэн шууд сонгодоггүй те. Одоо нөгөө даргаа сонгоё яваад байгаа шүү дээ. А манай 2000 оны дүрэм яг тэрнтэй адилхан байсан. Аймаг, сум, дүүргийн намын хороог жирийн намын гишүүд сонгодог. А тэндээс ардчилсан намын даргаа сонгодог ийм яг одооны юм шиг байсан. А 2017 онд энэ системээ өөрчилж ардчилсан намын бүх гишүүд, би одоо нөгөө ардчилсан намын дотоод сонгуул болох гэж байгаа учраас бүх гишүүд бүх одоо дарга удирдлага нэр дэвшил сонгодог болсон. 17 оны дүрмээр Баттулга ерөнхийлөгчид дэвшиж ялсан. Тэр шиг одооны дүрэм бол жоохон өөрчлөгдөөд байгаа. Одоо зүүрлэж хэлэх юм бол ардчилсан намыг одоо нэг улс гэж бодвол, би энэ зүүрлэж хэлж байгаа шүү. Тэрнээс улс болчоогүй. Ардчилсан намын бүх иргэн чинь одоо нэг 200 250 мянга шүү дээ. 180 мянга ч юм уу. Энэ улсууд бүгдээрээ одоогийн дүрмээр улсынхаа ерөнхийлөгчийг сонгох боломжгүй байгаа. Аймаг дүүргийнхаа намын хороог сонгоно, намын хорооных нь тэр улсынхаа ерөнхийлөгчийг сонгох гэдэг шүү дээ ингээд. А Монгол улсын ерөнхийлөгчийг Монголын бүх ард түмэн сонгодог шүү дээ. Тэгдэг үстэй тий. 17 оны дүрмээр тийм болгоцсон байсныг яг хоо Цогтгорлыг дарга авахад энэ дүрэм нь өөрчлөгдсөн байсан л да. Би Цогтгоролд хэлсэн. Чи одоо дүрмээ буцаад 17 хоног шиг болгоо. Яг гэвэл ардчилсан намын гишүүд бүгдээрээ намын даргаа сонгодог. Энэ чинь зөвхөн Цогтгорлыг сонгож байгаа биш. 180 мянгуулаа нийлээ Цогтгорлыг сонгоно. Одоо нийслэлийн намын гишүүд хэд байдгийг 100 мянга байвал бүгдээрээ нийлээд Батцогтыг сонгоно. А дүүргийн одоо хэд байдгийг Болормаа гээд намын даргыг Сүхбаатар дүүргийн намын гишүүд сонгоно. Гэх мэтээр ингээд нөгөө шат шатандаа сонгодог. Тэгээ энэ дүрэм рүүгээ би нэн даруй шилжих ёстой гэж үзэж байгаа. Яагаад гэвэл одоо хүрэлцэх ерөнхийлөгчийг Монголын ард түмэн бүгдээрээ сонгосон мөртлөө дараачийн ерөнхийлөгчийг улсын хурлаа сонгохдоо сонгоод байгаатай адилхан болгоцсон байхгүй юу. Тэгэхээр Монголын ард түмний сонгодог эрхийг улсын хурал булааж авдаг болдог шиг үндэсний бодлогын хорооныхон намын даргыг сонгодог ийм одоо ухралт хийж болохгүй. Монголын улс төрийн намуудаас анх удаа ардчилсан нам дотоод сонгуул гэж хийгээд сунгаа гэж хийгээд тэрүүгээрээ сумынхаа намын лидерийг сумын намын хороогоо, аймгийн намын даргаа, аймгийн намын хороогоо, үндэсний бодлогын хороогоо намын даргаа нэгэн зэрэг сонгодог ийм систем рүү орчоод байсан. Тэгээд энэ 20 он юм уу 21 он орчимд энэ дүрмийг өөрчилсөн билээ. Тэгэхээр бол одоо Монголын ард түмний ерөнхийлөгчийг сонгодог эрхийг булааж аваад улсын хурал сонгодог бол Монголын ард түмэн бухимдана шүү дээ. Тэрнтэй адилхан. Ардчилсан намын жирийн гишүүд их бухимдалтай байгаа. Одоо яагаад заавал намын нийт гишүүд ерөнхийлөгчийн сонгуульд, улсын хурлын сонгуульд, аймаг нийслэл иргэдийн төлөөлөгчдийн хурлын сонгуульд нэр дэвшигчээ тодруулах гээд байгаа юм гэхээр нийт гишүүдийн тодруулсан хүмүүс сонгуульд ялах магадлал нь өндөр байгаа. Одоо ганцхан ялгаа нь тэр. А хэдхэн 4 500 сууж байгаад сонгогдсон нэр дэвшигч бол сонгуульд ялах магадлал нь одоо муу байгаа юм. Тэгэхээр одоо намын гишүүдэд эрх мэдлээ өгсөн байсныг бүх эрх мэдлээ буцаагаад авчихсан гэсэн үг. Одоо буцааж энэ ҮБ-г авсан эрх мэдлийг буцаагаад одоо намын гишүүдэд өгөх хэрэгтэй л гэж би үзэж байгаа. За, одоо тэгэхээр ирэх 2027 онд ерөнхийлөгчийн сонгуул, 28 онд парламентын ээлжит сонгуул болно. Таны тухайд одоо ерөнхийлөгчийн юм уу парламентын сонгуул аль нэгэнд ч юм уу оролцох бодол байна уу одоо? Би энэ онд тэтгэвэртээ гарч байгаа, ямар нэгэн сонгуульд оролцохгүй. Тэгэхдээ ардчилсан намаас 27 оны ерөнхийлөгчид ялах юм билээ. А 28 онд улсын хурлд олонх болох юм билээ. А иргэдийн хуралд мөн одоо бид нар чинь 350 сумын талд нь ялчаад байгаа шүү дээ. Яг ардын намыг 10 жил, 12 жил хүлээгээд улс орон бүр дампуурч гүйцлээ. Тийм учраас одоо сайдыг санадаг гэдэг шиг ардчилсан намыг санасан байгаа учраас би одоохоо яриа өгч. За, та сая бол маш итгэлтэй хоёр сонгуульд ялна гэж хэллээ шүү дээ. Яг ялна гэдэгт яг итгэлтэй байна. Ялах боломж хэр байгаа юм? Цаг нь болцсон. Яагаад гэвэл ардын нам одоо мөнгө идэхээс өөр юм хийхгүй шүү дээ. Нөгөө 10 жилийн өмнө намайг их хурлын даргын ажлаа өгөхөд байсан утаа хэвээрээ, түгжрэл хэвээрээ, ажилгүйдэл хэвээрээ, ганцхан юм маш их өөрчлөгдсөн. Бүх барааны үнэ одоо хэд дахин өссөн юм бэ? 5 дахин өссөн юм уу? Тэгээ аимшигтай биш үү? Тэгээд энд ард түмэн дүгнэлтээ хийгээд одоо ардын нам чаддгаараа мөнгөө л тараах байх. Тэр мөнгөнд нь хууртахааргүй одоо судалгааны дүн харах юм бол тийм л харагдаж штэ.